Bano? Bano? Abi. Ağır sen Abi bano, dedim. altın doyak çıtları. Abi. Abi çok şükür. Evet. Ta. Ben sana no altın toy açtım onu. Zeya ödürüm de kurgi, ödürük sen hongur ucun o da. Zeya, tente gıdın izlil ulan badar otası. Otası da mtüçülge dilgi mongolçuod online radyoğuz olbıqtısın bağı mam. Dekar, yunu min tende, ikhursiyen bayri min dek hundetik uurgi. Zeya, en hu sayhı ödür manu radyoğuur damjuulad, tani hamgaas xayartgu, nyamagin gir ulis tani zoruulad mtüçülge ilgesin bağım şu. За тэгээд сайхан хүүхдүүдээс нэлгэсэн төчөлгийг таньд дамжуулж өгье. Юуны өмнө ээжтэй энэ хүү сайхан өдрийн мэндийг хүргэе. Энэ дэлхийн амин эрд тана хүн цэцгийг ургуулагч их хүн таньд. Булбрам ялдам инээмсэглэл бүлээн зүрхний амьсгал бүсгүй хүн таньд. Их үрсийн баярын мэндийг хүргэж байна. Мөн ээжтэй саран ээж болсон дан халуун баярыг хүргэе. Элсэн говийн ширхгийн тоогоор ээжтэй би дэндүү хайртай. Эвэлсэн сүүгэн залгилсан болохоор ээж минь та бүхнээс илүү юм шүү. Ингэрийн дагаж сүү урсаж, сүүгэн дагаж хайр урссан сайхан ээжтэй хязгааргүй хайртай юм шүү. Ээжигээ орлуулж гомдоож байсан бол хүүхдүүдээ очлаараа хүүхдүүдэн танаараа үргэлж бахархаж явдаг шүү гэд дуучин даваа далайгийн дуулсан ээж таньдаа хайртай хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, хоёул дуугаа сонсоод иргэд толбогдё. Та утсаа битгий салгаарай. За. Харин цагаан сүн сэтгэлээр алдраах насыг минь бүэлсээ. Ахин дахин баярлаж суунда ээжээ таньдаа би хайртай ингүй орчлон жаргаа хүсэлтэй элбэг хангалуун их амьдарлык ээж таньдаа билэглэх та тануулса хайртайч таньга би чин харах бүрийдэ байсч суунда ээжэ таньдаа би хайртай ингүй орчлон жаргаа хүсэлтэй элбэг хангалуун их амьдарди ээж таньдаа билэглэх Hangi doğum yer?
hiç tenden bilgilik yoğmasam, hiç tenden bilgilik yoğmasam. Altın dilhiyde deyiş turulsan acı teyijimine tenden bir harita. Xatuhtay zuulinta amdırlin uğcaa burta bidniyge hajuud baydag tenden bayrıldıg şu ayca. Yamurt sagüüda urgulji hüugtüüdeyi gidag saaxa ayjdaa gizgargüü harita şu tenden ikhursin bayri mindig olan sarın ayj osundan halon bayri hurgiyaa gaid hayrtuhun yamaagin giruulayas hamgaas harita ayj altın duyadaal gizim tüjilgayga dungudzaag urgulay zarigat olbogdiy baino. За хоёлынх нь нэрэ бичлэг болон үлдэхийн танд яг өдөр нөхөн өчөөд хүүгийнхээ гэр бүлд хандаж хэлэх үг байгаа болоо. За тэгэлгүй байхаа. Таныхаа амьдралд ч бас энэ хорвогийн хамгийн сайн сайхан бүхнийг үсэе. Таны минь амьдрал өргөж аз жаргалаар дүүрэн байг. Та минь бие сайн бодоорой. Урт насалж удаан жаргахыг таньдаа хүсэн өрөөё. Баярлалаа. За өдөр сайхан өнгөрүүлээрэ баяр та. Баярлалаа, баярлалаа.